Эргэн үзэгчдээ өдрийн мэнд. За ингээд бид нар бол одоо байгалийн байг урд байдаг бүжиг рүү ирсэн байна. За би та нарт их гайхалтай юм ярьж гээлээ. Би одоо гайхаа байж байна. Юу гэхээр одоо энэ тархаж байгаа жижигхэн энэ зүйл бол проектор. Том проектрийн ажиллах хүчин чадалтай зөв проектор байна. За энэ бол гайгүй. Энэ бол гайгүй. Энийн хажууд байгаа одоо энэ жижигхэн бал байна. Үзэг байна. Энэ үзэг бол одоо жишээ нь та ингээд юм бичлээ л дээ ажил дээр ингээд за ингээд мартдаг юм бол ялангуяа ингээд. За өнөөдөр би одоо ажил дээр юм бичлээ ингээд яриа бичээд их юм байна. А тэгэнгүүт энэ чинь дотроо ингээд ухраачтай юм. Тэгээ өөрө 2 гигабайтын одоо санах байтай. Тэгээ сүгэлт нь хэрвээ та санахгүй бол үзэгнийхээ хошоог төр зүйл дээр авчихад а тэр нь ингээд хүн дээр одоо санах ашиг юм байна. Чи нар ингээд энэ одоо Америк бүтээгдэхүүн байгаа юм байна л да. За тэгээл одоо юу гэдгийг өөр ингээд одоо маркер байна, ухаалаг самбар байна гэдэг. Ийм зүйлийг одоо Монгол болгож байгаа юм л одоо мундаг залуучууд төр бид ирсэн байж гэн. Одоо офисд ажилладаг ялангуяа ер нь компани захирлууд, тим хүмүүсэл маш хэрэгтэй зүйлүүд юм байна шүү гэдэг таатай байна. За бид нар бол та бүхэндээ Silver брэндээ санал болгож байгаа. За ингээд залуучуудаа ингээд тэмцээндээ урьж гэн. Одоо манай энэ Америк нэгдсэн улсаас орж иж байгаа мундаг залуучуудыг бас авах ингээд тэмцээнд орох сонирхолтой. Эдний өмчтэй байсан сонирхолтой. За ингээд эхний олзогч өөрөө. Сайн байна уу? За хэм блэ? Ротатор. Ротатор. Энэ компани юу гэдэг вэ? Боловлалт аа. Боловлалт байгаа. За манай ротатор бол 90 та бүхэд одоо энэ үзгийг, энэ принтрийг, одоо юу гэдэг, энэ сканерыг бүгдийг яаж үзүүлэхийг тайлбарлаж өгч байна. Тэгэл таны одоо бизнесийн гараа бол амжилттай эхлэх юм байна гэдэг би сая өөр яриг мэдэрлээ. За ингээд би одоо наастай энийг тайлбарлаж өгье. За ингээд гараа энэ дээр тавьж хагаад энийг тойроод ингээд 8 удаа эргэн 8 эсвэл би чинь бөмбөг өгье. Авсан бөмбөгөөр тэнд байгаа бутлыг хамгийн олон үйлчлэгчдээ өгч эндээс энэ нь силвер боологд тэнцэн багхгүй. Хөөх шидээр хамгийн олон унагаа хамгийн гэж бэлэг өгье. Эндээс өгөхгүй бол тойроод эргээд эндээс шид. Нэг удаа шид боломжтой. За ингээд хэсэг. За 1 За. На. За оно шүүх. Яг энэ гөрөө. За их манай өнөө үед 2-ыг унагаж чадлаа. За ингэ дараагийнхаа цагаа хөрж гэн. Цолгоо болгох нэлээ хэлдэг юм аажиг нэлээ юм байна. За танилцах юм бэлээ. Тим юу гэдэг вэ? Болол талд нь байж. За болол талд арбны. Ижилт чингүүн. За энэ шинэ ялах боломж байгаа шүү. На. За. Тэр заавал оно шүү. Хөөп. За ингэ. Манай өнөө үед одоо яг нэг их шонсонгөө танилцсан юм билээ. Ачцаахан. Ачцаахан за. Амжилт хүсье. Ялах боломж байгаа шүү. Уран уран гагаад болоо. За эхлэ. Наам. За. Оно шүү. Хөп. Эй, за уран уран гагаад чадлаа. Тэг. За яг уу одоо Америкийн цоссас Монгол улстай бас маш хэрэгтэй, залуучууд хэрэгтэй, хүмүүс бизнесийн хэрэгтэй бүтээгдэхүүн оруулалтаа худалдаж байгаа манай Future компани хамт олны залуучууд маань амжилттай оролцсоо. За ингэж очиж цаахан тий. Очиж цаахан мэдрэл баяр хүргэе. За би ингэ чанд гарын билег гардуулнаа. За энэ дотор бол бид ингэ онцлог бүтээгдэхүүн байгаа. Энэ бол одоо өнөөдөр онцлог бүтээгдэхүүн. Энэ бол нөгөө нэг гутлын юм юу ган дизайнт байгаа. Одоо хүн чинь ингэ гутлын гутлаа хадгалаад уудчихаар гэдэг чигний өнөр энэ төр очдаг. Тэр үед бол дизайнт хэрэгтэй байлаа. За тэгээ одоо энэ илгэн гутлуу арьсан гутлуу тий. За арьсан гутлын бүх төрлийн одоо юм тослогч одоо бүтээгдэхүүн бүхэн байж байгаа. За амжилт хүсье. Баяр хүргэе. За. За ингэ баярлалаа ингэ манай төрөлг манай ийг одоо үргэлжлүүлж гээ. Тэгээ тун болохгүй танаа офстер очно. За манай сайн залуучдын үүдээ хийсэн хөгжлийн үсгийг үсгэх юм бол Silver Brand Page уусаа үсэх боломжтой. За ингээд одоо сайхан хотын төлөө, сайхан гуталтай залуучдын төлөө Silver Brand бол та бүхэнд үргэлж ажилласаар болно. Баярлалаа.